эцээцтэй 30 гараад 40 дөхөөд гэр бүлтэй болоод аз жаргалтай амьдрна гэж бодсон чинь гендрийн асуудал үнэхэр хүнд бай. Яасан бэ гэхээр зэрэг нөхөр гадуур гарахаар зэрэг ажил хөдөлсөн болоод идэг. Гэхдээ би гадуур гарахаар димитэлсэн болоод идэг. Гэхдээ нөхөр жоохон чанган дуурахаар гидснүүлсэн болоод идэг. Би чанга дуурахаар зэрэг хэрүүл өдсөн болоод идэг. Гэхдээ нөхөр гэр цэвэрлэхээр зэрэг айгүй цэвэрлжнэ ба залуу болоод идэг. Гэхдээ би гэр цэвэрлэхээр зүгээр миний онгод орсон болоод идэг. Нөхөр хүүхдээ харахаар зэрэг айгүй халамжтай сайн хань болоод идэг. Би хүүхдээ харахаар зүгээр л гэрт суусан болоод идэг. Нөхөр утсаар ярихаар зэрэг ажил хийсэн болоод идэг. Гэхдээ би утсаар ярихаар зүгээр чалцсан болоод идэг. Гэхдээ нөхөр ингээд амраад суухаар алчаалаа тайлсан болоод идэг. Би амраад суухаар ангаагаа твцсэн болоод идэг. Нөхөр инээд алтах юм бол айгүй дур булаан залуу гэж яригдаад идэг. Гэхдээ би инээд алдаад инээхэр зэрэг айлгүй алцгаар хүүхэн болоод идэг. Гэхдээ нөхөр мөнгөө хураах юм бол айгүй аривч хамаач мундаг хүн болоод идэг. Гэхдээ би мөнгөө хураангууд салтаалсан байсан болоод идэг. Нөхөр амьдралдаа мөнгөө хүргээд байх юм бол амьдралаа залгуулж байгаа айгүй мундаг залуу болоод идэг. Би одоо мөнгөө аваад хүрэх гэж ядаад үрээ дуусчаар зэрэг зүгээр нэг өрн амьдралаа өрн тараа хийсэн эргүү тэнийг мал хүүхэн болоод идэг. Нөхөр гэртээ боосоо хийгээд идэг. Гэхдээ би тэгсэн чи тойр дор бөөс болоод явж байгаа жишээ нь. Гэхдээ ингэж амьдрах шаардлага байна уу да? Заримдаа ч үнэхээр станаар урт тоосоор болоод уулын модонд очиод өөрийгөө боомлоод өгчмээр санагдах юм. Гэтэ угаасаа би тэгж баярлуулахгүй л дээ. Юуны тулд сайхан одоо ингээд нана нөхрийн 9 сарын аванс цалин буусан. Тэгээ би угаасаа ууртай байгаа учраас урнаас клоутинг стор дээр ирээд бүх хувцаснаас нэгийг аваад бэлэгтэй хямдралтай худалдаанд нь оролцоод ерөнхийдөө өөрийгөө баярлуулж стрессээ тайлъя гэж бодож байгаа. Угаасаа л бөөс гэдэг амтэн чинь чимэгчилж амьдрдаг амтэн биз дээ. Одоо яа гэх вдэ. Босс нь боосоо хийгээд бөөс нь яхав дэ бөөсөө хийгээл чимэгчлэл амьдржээ. Жохон хань мэнэ хайрлаарай хайртууд минь.